Бидний хайр тэж, бидний хайр тань. Басан жавав хөтэй уран цэцгэн. 2021 оны 8-р сарын 8-ны өдөр зуурдаар таалал төгсөж, нөхөж баршгүй хүнд гарц тохолоо. Минийж 1970 оны 2-р сарын 10-ны өдөр Басан жавын удаах охин болон үндэлсэн. Бага насаа аав ээжийн гар дээр өсөн хүмүүжиж 1978 он Октябрийн дүүргийн 69-р сургуульд хэлсэн урж 1986 он 8-р ангид төгсөж худалдааны техникумын тоочийн ангийг дүүргэж батлан хамгаалахын авто сургуульд болон хүүхдийн найрамдалт төвд мэргэжлийн дагуу амжилттай ажиллаж байлаа. Улмаар Хинтэй аймгийн Баянхутаг сумын хүн эмнэлэг мэдээлэл холбоо сүлжээ компанид Монгол шуудэн холбоонд нэр хүндтэй ажиллаж байсан юм а. Баянхутаг сумын ногоо намын дарга 2012-оос 2016 онд сумын иргэдийн төлөөлөгчийн төлөөлөгч тэргүүлэгч гишүүн 2016-аас 2021 он хүртэл сумын онцгой байлын гишүүнээр мэдвэг сэтгэлтэй ажиллаж байлаа. Таны минь хурсог шударга зан үргэлж минийж явдаг сайхан байл ажилсаг хөтлмөрч хичээнгүй зан чанар тань бидний сэтгэл зүрхэнд өөр хоног шүмэлдэг болно. Эмэн нөлөөлөрхөөсөн хайр тань өрхөхөд ээж ах дуу мэдээлэл холбоо сүлжээ Монгол шуудэн компани Баянхутаг сумын төлөөлөгчдийн хөтөлбөр өмнө сайн амгалан болтугай.